Сайн байцгаана үзэгчдээ. Нийслэл Улаанбаатар хотод 20 цаг болж байна. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 12 дугаар сарын 30-ны даваа гарагийн дугаарыг танилцуулахад бэлэн боллоо. Эхлээд өнөөдөр хүргэх мэдээллийн товчтой танилцсан уу. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар бага тэтгэвртэй 21 мянган иргэний тэтгэврийг 50 мянган төгрөгөөр нэмэх шийдвэр гаргалаа. Шатхуун тээвэрлэж явсан автомашин осолдож автозам дээр 1 тонн гаруй шатхуун асгарсан хэрэг гарлаа. Монгол улс төмөр замаар жилдээ 25 сая тонн ачаа нэвтрүүлдэг. Энэ тоог ойрын хугацаанд 50 саяд хүргэнэ. Улаанбаатар сэлэнгийн чиглэлд бага оврын онгоц туршилтын нислэг хийлээ. Хятадын нислэл Бээжин хот болон 2022 оны өвлийн олимпийн наадмыг хамтран зохион байгуулах Хибэ мужийн Жанчхүү хотыг холбосон өндөр ордны төмөр замыг өнөөдөр нээлээ. Одоо үзэгчид та бүхэндээ эдгээр болоод бусад мэдээний дэлгэрэнгүй танилцуулъя. Олон хүүхэд төрүүлсэн болон ажилласан жилийн болцол хангасан үндслэлээр эрт тэтгэврээ тогтоолгож байсан иргэдийн тэтгэврийг нэмэгдүүлэх шийдвэрийг засгийн газрын хуралдаанаас гаргаад байна. Мөн малчид, хуваарай хөтөлбөр эрхлэгчид даатгалын шимтгэлээ нөхөн төлөх боломжтой боллоо. Стандартаар сольж тээврийн ажлыг шинжилэн олон хүүхэд төрүүлсэн болон ажилласан жилийн болзол шаардлагыг хангасан үндслэлээр 1991-ээс 1994 онд 44 мянга гаруй иргэн тэтгэврээ тогтоолгож байсан. Одоогоор 21 мянган нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авч байгаа юм. Тухайн иргэдийн тэтгэврийг 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн 50 мянган төгрөгөөр нэмэгдүүлэхээр засгийн газар шийдвэрлээд байна. 1991 онд ажлын байр төлөөлөлт нэрийдээ тухайн засгийн газрын үеийн шийдвэрээр 44 мянган иргэдийг тэтгэврийн насны болоог бах эрт бол тэтгэврт гаргасан байдаг. 1996 онд эдгээр иргэдийн тэтгэврийг нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авах насны болзол хангаагүй гэдэг нэрийдлээ тэтгэврийг нь одоо зогсоол нөхөн олгоор авч одоо нөхөн олгоор болгосон. Эдгээр иргэд өнөөдрийн байдлаар бол үндсэндээ 22 орчим мянган иргэд бол амьд сэрүүн бол байна. Улсад ажилласан жил нь бага одоо байгаа учраас нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авах эрх нөөцөд тэтгэвэр авч байгаа ч гэсэн тэтгэврийн бага одоо байгаа учраас эдгээр иргэдийн тэтгэврийг нэг удаа 50 мянган төгрөгөөр нэмэгдүүлэн тооцохоор болж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Харин малчид болон хуваарай хөтөлбөр эрхлэгчид нийгмийн даатгалын шимтгэлээ нөхөн төлж тэтгэвэр тогтоолох боломжийг бүрдүүлж засгийн газар холбогдох шийдвэрийг гаргаад байна. Тухайн шийдвэрээр бол иргэний 1 сар тутамд төлөх шимтгэлийн хэмжээг 42 мянган төгрөг байхаар тогтоогоод байна. Гэхдээ шимтгэлээ хэдэн жилээр тооцож төлөх нь тухайн иргэний сонголтын асуудал байх юм. Иргэдийн хувьд тэтгэврийн даатгалын шимтгэлээ нөхөн төлөх хүсэлтэй нийгмийн даатгалын байгууллагад гаргах юм. Монгол Улсын ерөнхийлөгч Батулга улсын дээд шүүхийн шүүгчийн албан тушаал томилох тухай, шүүгчийн албан тушаал шилжүүлэн томилох тухай, зарим хүмүүсийг анхан шатны шүүхийн шүүгчийн албан тушаал томилох тухай зарлиг гаргалаа. Зарлиг гаргасантай холбогдуулан өнөөдөр төрийн ордны ёслол хүндэтгэлийн их танхимд Монгол Улсын ерөнхийлөгч Батулга шүүгч нарт шүүгчийн үнэмлэхийг гардуулан өглөө. Мэдээллийн хөтөлбөр зочны ярилцлагаараа үргэлжилж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар улсын хурлын дарга Замдан Шадартай Томч Алтан гэрэл ярилцсан. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг асуудал одоо сүүлийн бараг 10 гаруй жилийн туршид олон парламент дамжиж ямар нэг байдлаар хөндөгдөж яригдж байсан. Зайлшгүй одоо төрийн тулгуур хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, эргэж авч үзэх зарим талаар боловсронгуй болох бодит шаардлага байсан уу? Бодит шаардлага байсан учраас л 10 жил идэвхтэй 20 жил тасралтгүй яригдсан сэдв. Бодит шаардлагыг тодорхойлох судалгаа эрдэм шинжилгээний ажилууд хангалттай хийгдсэн. 10 жилийн өмнө үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг анхад ондж байхад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөндөө эрдэм шинжилгээний үнэлгээ хийх ёстой. Яг хэрэгжилтэнд нь тэгжээж ярилцъя гэсэн. Тэгэхэд бол одоо манай гадаад дотоод яг өмнө өөрдөг үндсэн хууль судлаач эрдэмтдийн багийг байгуулад нэгдсэн үндэсний байгууллагын тусалцаа дэмжлэгийг аваад 12-16 оны парламентын өмнө захиалгад 12-16 оны парламентын үед судалгаа хийгдээд бүх зүйл зүйлээр энэ заалтан дээр нь зайлшгүй өөрчлөлт оруулах шаардлага байна гэсэн тийм эрдэмтдийн дүгнэлт гарсан. Дээр нь яг ард иргэдийн дунд авсан санал асуулгаар бол маш олон төрийн сүлднээс ахуулаад маш олон заалтууд дээр зайлшгүй өөрчлөлтийг шаардлага байна гэж нийгэм үзчихсэн. 3 дугаарт нь шинжилгээ ухааны академиэс нийгмийн шилжилтийн үнэлгээ байд шинжилгээ ухааны. Нийгэм бүх салбар мөчрөөрөө эрс өөрчлөлтөнд орсон. Шашин, соёл, боловсрол, эрүүл мэнд, урлаг, уран сайхан ингэж нийгэм өөрчлөгдсөн багт үнэтэй зохицож нийцүүлж үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах объектив, субъектив хүчин зүйл шаардлага бол бодиттой бүрдсэн гэж эрдэмтэн судлаачч ард иргэдч үзсэн.
Тэгэхээр энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн суур үзэл баримтлал ерөөсөө засаглалыг бэхжүүлэхэд чиглэсэн гэдэг утгаар хууль тогтоогч тайлбарлаж байна. Тухайлбал төрийн засаглалын гол институтсүүдийн хоорондын чиг үүргийн давхцлыг арилгах гэдэг юм уу, өнөөгийн үүсэж байгаа зарим хямралтай, зөрчилтэй нөхцөл байдлыг арилгахад бодит боломж олдож байна. Бод шаардлага нийгэмд болохгүй байгаа юмнуудыг энийг өөрчлөе гэсэн асуудал чинь шүүгдээд тэгээд тэр 35 асуудлыг Эрдэнэтэн судлаач тэр 15 онд өргөн барьсан төсөл дээр ч гэсэн суугцсан асуудлууд өмнө ч гэсэн яригдчихсэн асуудлууд. Тэгэхээр бүхэлдээ сахилга хариуцлагыг сайжруулах, энэ тогтолцооны хяналт сахилга хариуцлагыг бэхжүүлээ. Засаглалын гүйцэтгэх засаглалын доктортой байдлыг чангадахыг, парламентыг илүү сахилга хариуцлагатай болгоё. Харилцан хяналт тэнцлэг байна. Шүүгч засаглалын нутгийн удирдлагыг болсонгуулах гэсэн. Тэгээд дунд нь байсан л одоо үндсэн хуулийн засвар хийх зайлшгүй шаардлагатай зүйлүүдийг хөндөж сайжруулснараа энэ маш ачаал болтой болсон. Энэний үр өгөөж нь ард түмэд одоо шууд мэдрэгдэж эхлэх учиртай. Тухайлбал улсын хурлын үйл ажиллагааны чанарыг сайжруулах гэдэг юм уу, хууль тогтоох ажиллагаанд одоо бодиттой өөрчлөлт гарах ямар тодорхой механизм туссан гэж ойлгож байна. Нэгдүгээрт нь дутуудулсан заримдаа дээр дүүсэн гэж яригддаг 7 орчилт бий. 2000 оны орчилт. Тэн дотор дээр дүүсэн ч зүйл байдаг, дутуудулсан ч зүйл байдаг, дордуулсан ч зүйл байдаг гэж Эрдэнэтэн судлаачдаг юм л дээ. Энэ 7 орчилтыг бол зас сайжруулсан. Энэ дотор тэр чуулганы хуралдааны цаг 50 болгож 75-ыг 50 болгож цөөрүүлсэн чинь өөрөө парламентын хариуцлагыг сулруулсан гэж үздэг. Юм учраас 75 болгож нэмэгдүүлж байгаа нь чуулган тасралтгүй байх, чуулганы парламентын хариуцлагыг маш өндөржүүлсэн залтууд байна. Ээлжид чуулган үргэлжлэх хугацаа гэсэн. Хууль батлах босхийг 39-оос дээш болгосон. Тийм 39 гишүүн эцэслэн батлна. Өмнө ч одоо 39 гишүүн цуглаад 20 гишүүн хууль батлах болцоотой байлаа шүү дээ. Гэх мэтлэн парламентын хариуцлагыг сайжруулсан, парламентын хяналт шалгалтын эрх мэдлийг тодорхой болгосон. Одоо бусад эрх мэдлүүд гүйцэтгэх эрх мэдэл, шүүх эрх мэдлийг нэмэгдүүлэхийн зэрэгцээ парламент мөрдийн шалгах эрхийг сайжруулсан. 6-гийн 2-ыг бид нэр ярмаар байгаа. Энэ төрийн тогтолцооны юм бол ингэж байна. 6-гийн 2 одоо Монгол улсын иргэн нөхцлөөснөөс бусад газар, түнчлэн газрын хэвлэл, байгалийн нөөц, усны нөөц, ан амтан, төрийн нийт юм ч юм уу гэж. Энэ нь бол заавал ард иргэдээс асууж мэдэх хэрэгтэй. Тэгээ энэ дээр нэмэгдсэн 2 дахь өгүүлбэр нь бол байгалийн баялагийг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлого тулгуурлаж одоо ба ирээдүйн үеийн иргэн бүрт эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг нь баталгаажуулах. Байгалийн газрын хэвлийн баялагын үр өгөөжийг үндэсний баялагын санд төлрүүлж шудраг тэгш хүртээх чиглэгдэнэ гэж. Энэ бол хүртээмжтэй эдийн засгийн онцлогдыг үндсэн хуулийн эдийн засаг чинээр бий болгож байгаа. Үндсэн хуулийн энэ удаагийн нэмэлт өөрчлөлтийн нэг гол чиглэл одоо нутгийн өөрөө удирдах байгууллагын эрх мэдлийг бас тодорхой хүрээнд нэмэгдүүлэхэд чиглэсэн. Тухайлбал иргэдийн төлөөлөгчдийн хурал өмчийн удирдлагын эрхийг хэрэгжүүлэх. За хуулиар тогтоосон хүрээнд татвар тогтоох эрх хэлэхээр болж байна. Энэ нь одоо орон нутагт том боломж олох уу? Ер нь одоо манай эдийн засгийн систем, нутаг дэвсгэр засаг захиргааны систем яг хуучны тогтолцооны загвараа хадгалаад төвөөсөө хижээгддэг, татаацаар амьдардаг ийм тогтцоон дээр суулж байгаа. Өнөөдөр үндсэндээ нэг 2-3 аймаг л бие дааж байна. Бусад аймаг дандаа төвийн улсын төсвөөс татаацаар амьдарч жижигдэж байгаа. Тэгэхээр яг энэ төвлөрлийг сааруулна гэдэг маань аймаг болгон өөрсдөө хөгжих болцоотой иргэдийг татах, төвлөрлийг бий болгох, хот цуурангаа хөгжүүлэх ийм эрхчлөө бодлого өмчийн эрх татвар эрхийг нөгөөд тэгээд татвараа буулгах нь иргэдэд татна уу? Ингэж нөгөө энэ зөвхөн Улаанбаатар ус болж өгчихгүй. Улс орн маань бүгд төвүүд болж өгч болж. Ийм ч учраас энэ төвлөлтөөр дархан эрдэнтийг хот, бүх аймгийн төвүүд хот, сум суурин газрууд тосгон болж өгч үндэслэл. Сүүлийн нэмэлт өөрчлөлтөө нийцүүл 30 орчим хуульд одоо нэмэлт өөрчлөлт оруулах шинээр батлах чиглэлтэй байгаа. Энэ бүх асуудлыг эрх хаврын чуулганд багтаж одоо бүрэн шийднэ гэсэн үг. За ер нь зохицуултууд үндсэн хуулийн шилжилтийн тухай хууль гэж байна л да. Бүрэн шилжилт жишээлбэл Монгол улсын ерөнхийлөгчийн бүр эрхтэй холбоотой асуудал 27 оноос хойш магадгүй ингээд зарим шилжих шаардах болно. Засгийн газартай холбоотой хуулиудыг бол
5 сарын 25-наас хэрэгжээд эхлэх үед 6 сард шинэ засгийн газар бүрдээд ирэхээр энийгээ заашгүй дагаж баримтлах болно. Засгийн газар асуудал. Парламентын хууль 6 сараас. Шүүхийн тухай хууль. Энэ цаг хугацааны машинарын хуваарьж энэ хуулиудыг чанар чансаатай ард иргэдийн санал асуулгад үндэслэж боловсруулах юм шаардлага гарна. Саяхан энэ 2019 онд болсон олон том үйл явдлуудын нэг нь Оросын улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин Монгол улсад альчсан явдал. Тэр үеэр Оросын улбаны төлөөлөгч нар сайд дарга нар бас Монгол улс маш хурцтай хөгжиж байна. Газ, нефтийн асрах баялагтай улс биш. Тэгээд Монгол улсын өөрчлөлт хөгжилт ондоо биш гэж ярьж байсан. За мөн шинжлэх ухааны академийн эрдэмтэн судлаачид за манай бас сургуулийн захирал багш Оросын улбаны улсын эрдэмтэд ирээд бас бидэнд ярилцсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийж байна гэж. За танай энэ парламентын засаглал бол хамгийн зөв байх шүү. Гэрэл гэгээд юм байна. Энэ дэлхийн олон улсууд бас энэ ерөнхийлөгчийн засаглалч бай. Тэрнээс болоод хөгжиж байгаа юм биш ээ доктортой байдалтаас. Нефт, газ, одоо олон баялагтай улсууд бас тэрүүгээрээ хөгжиж байгаа юм байна. Тэгтэл танай энэ бүтээн байгуулалтууд өөрчлөж танайхыг Северний Гонконг буюу одоо хойд Гонконг гэж нэрлэж байна. Танай улс бол их өөрчлөгдөж хөгжиж байна. Тэр төдийгүй ард иргэд чинь залуучууд чинь ямар нээлттэй, баясгалантай, чөлөөтэй, чадвартай юм болж байна. Энд чинь чөлөөт арчлал, парламентын арчлалын чинь ололт юм аа гэдэг. Цохон тэмдэглэж байсан. Ийм учраас энэ парламентын засаглалаа бэхжүүлж, хариуцлагажуулж улам сайжруулсны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн гол үр дүн. Энэ оны усхан дээр бас бэлэг дэмрэлтээр өрнүүлэхэд Монгол улс бол сэргэн мандлынхаа зам руу орж байна гэж. Энэ хамтлаг дуучдын, урлаг, соёлын, шинжлэх ухааны ой тогтоолтын, улс төрийн манан арил сарниж, Улаанбаатарын утаа сарниж, энэ шинжилт өөрчлөлтүүд амьдралт газрын хөрсөн дээр хэрэгжиж эхэлж байгаа нь энэ 2019 оны өөрчлөлт шинжилтийн гол үр дүн гэж бодож байгаа. Хувьтай хүн хулган жилийг үүснэ гэж хуучвал ярьдаг. Тэгээ энэ өөрчлөлт шинжилтүүд маань хулган жилд улам одоо батчиж өөрчлөлт шинжилт гүнзгийж Монгол улс маань сэргэн мандах юм ерөөл бэлэгтэй сайхан шинэ он гарч ийн гэж бодож байна. Улсын хурлын дараа Зандан шатартай тоймч алтан гэрэл ярилцлаа. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. 2020 онд Оросын улбаны улс бүгд найрамдагчдад ард улсын хооронд хийж байгаа худалдааны эргэлт 200 тэрбум доллар хүрнэ гэсэн тооцоог судлаачид хийсэн. Европ Азийн хооронд хийж байгаа энэ худалдааны хамгийн дөд зам нь Монгол улсаар дайраа өнгөрдөг. Тиймээс тээвэр логистикийн салбарын хөгжлөө урт хугацаанд төлөвлөж төмөр зам, авто замын тээврээ нэгдсэн системд холбох шаардлагатайг салбарын хэлж байна. Далаад гарцгүй манай улсын хувьд хоёр хөрштөөгөө тээвэр логистикийн салбараа уялдуулах нь эхний алхам. Тухайлбал бүгд найрамдах хятад ард улсын нэг бүс нэг зам, Оросын улбаны улсын Сибирийн зам, Монгол улсын хөгжлийн зам төслүүдийг нэгтгэж чадвал манай улсын хүртэх өгөөж хэдэн 100 дахин нэмэгдэх боломжтой юм байна. Ганц жишээ хэлэхэд энэ Тэнжингийн буюу Боохон болонгийн бомбтуудаас Монгол улсаар дайраад Монгол улсын хил хүртлэх одоо энэ Цабэдэн, Тэнжин, Дайлан гэдэг энэ Тэнжингийн бомбтуудаас замын үд бомб хүртэлх одоо автотээврийн хугацаа бол 2-оос 3 хоногт явж байгаа. Хатууд эд бүтцийн асуудал бол зөвхөн 25% эзэлдэг. Тэгэхээр бусад одоо үлдэж байгаа нь бол цэвэр бодлого, хэрэгжилт болон чадварыг бэхжүүлэх энэ асуудал дээр маш их ажил явагдах ёстой. За дээрээс нь бас төр хүн хэмжээний хамтын ажиллагаа. Тээвэр логистикийн салбарын нэг гол тулгуур нь төмөр зам. Монгол улс төмөр замаар жилдээ 25 сая тонн ачаа нэвтрүүлдэг. Энэ тоог ойрын хугацаанд 50 сая төгрөг нь төмөр замын гол суурь бүтцүүдэд шинжилж өртөө зөвлөгүүдийнхээ тоог нэмэхээр төлөвлөд байна. Зүүн хойд хятадын хойдолд байгаа хамгийн том хуурай газрын бомб болох газар бол энэ Улаанцав байна. Энэ тээвэр логистикийн маш том төвүүдийг бий болгож байна. Тийм учраас бид нар Улаанцав, Улаанбаатар, Улаан уд гэсэн ийм ихний богино маршрутыг гаргая гэж тооцож байгаа. Зам нь байлаа, ачаа нь байлаа гэхэд тэрэн дээр тоглох том операторууд хэрэгтэй байна Монгол улсад. Тэр үүднээсээ одоо бас манай хувийнхан бас нэг жоохон чадвараа нэмэгдүүлээ. Одоо бусад улсын одоо компаниудтай өрсөлдөхүйц болохын тулд бас нэгдэж нийлээд бас нэг юм
оператор компани болохоор бас ингээд зорж байгаа. Гадаад худалдаа тэр дундаа уул уурхай экспортоор бид жилдээ 1.3 тэрбум доллар алдаж байна. Харин дотооддоо шаардлагатай байгаа эдийн засгийн төвүүдээ дэд бүтцээр холбож чадахгүй байгаа нь өнөөдрийн бидний том алдаа гэж судлаачид тодорхойллоо. Дижитал эдийн засаг, квант эдийн засаг гэдэг ирээдүйд нэлийн юм ярих гэдэг юм л. Энэ бүх эдийн засаг чинь цаана дандаа бараа урсгал юм. Тэр бараа урсгал чөлөөтэй явдаг байж бидний өрсөлдөх чадвар дээшлэх гэдэг. Тэгээ энэ бүгд рүү бид нар анхаарсан бодлого хийх шаардлагатай болоод. Түүнчлэн манай тээвэр логистикийн салбарыг урт хугацаанд төлөвлөдөг мэрэгжлийн байгууллага байдаггүй. Өөрөөр хэлбэл ачаа эргэлтийн бодлого хаана ямар байх ёстойг зангиддаг. Зам тээврийн салбарын хөрөнгө оруулалтаа хаана хийж эдийн засгийн үр нөлөө нь хэрхэн гарахыг тооцоолохгүй явж ирсэн нь хамгийн том алдаа гэж байна. Нийт улсынхаа хэмжээнд том мапаар нь бол хараад тээврийг бид нар тодорхойлох хэрэгтэй. Урт хугацааны хөгжлийн хувьд эдийн засгийн ямар хөдөлгөөн бий болохын гэдгийг тодорхойлох хэрэгтэй. Инхийн тулд бүртгэлийн системийг боловсронгуй болгох хэрэгтэй болчиход байгаа юм. Пуура бонтыг хөгжүүлэх хэрэгтэй. Дээр нь тээвэр логистикийнхаа төвийг хаана байгуулах вэ гэдэг асуудал байгаа юм. Яг одоо оновчтой энэ асуудлуудыг одоо бид шийдснээр тээвэр логистикийнхаа юуг бол хөгжүүлж чадна гэж үзэж байна. Засаг солигдох бүрт өөрчлөгдөд нэг гишүүний нөлөөгөөр сумдаа засамлаар холбоод байвал энэ салбар урагшлахгүй. Нэг үгээр хэлбэл худалдаа тээвэрлэлтийг хөнгөвчлөх зорилгоор тээвэр логистикийн салбарын хөгжлийг тодорхойлж эдийн засгийн төвлөрлийг харж уялдуулах нь чухал байна. Авто зам, төмөр зам, агаарын тээвэр, хоёр орны хооронд транзит тээвэр гээд тус бүрт нь биш нэгдсэн том зургаар урт хугацаанд төлөвлөх нь чухал гэдгийг энэ салбарынхан хэлж байна. Улсын 3 дугаар эмнэлгээс хороолол өгсөх замд их хэмжээний шатхуун асгарсан хэрэг гарлаа. Хорооллын замаар бензин дэд цистерн машин зам өөд өгсөхдөө хүч суларсны улмаас арын чиргүүлээ мөргөж ойролцоогоор 5 м газарт 1 тонн гаруй шатхуун асгарсан байна. Нийслэлийн онцгой байдлын газрын 20 гаруй алба хагч шуурхай ажиллаж ослын газрыг саармагжуулах арга хэмжээг авлаа. 10 тонны даацтай 6 тонны чиргүүлтэй шатхуун түгээх станцын зөөврийн машин тээвэрлэлт явцдаа хүч суларсны улмаас арын чиргүүлээ мөргөж зам дээр шатхуун асгарсан юм. Ойролцоогоор 5 м газар 1 тонн гаруй шатхуун асгарсан мэдээллийг их сурвалжууд хэлж байна. Энэ үед жолооч асгарсан бензинийг өөрөө зогсоох гэж оролдож байгаад 2 гараа хөлдөөж гэмтлийн эмнэлэгт хүргэгдсэн байна. Энэ газрын нөхцөл байдал дээр хурж ирж үзэхэд бол энэ нь одоо нөөс нэ тийм 10 тонны одоо чиргүүлтэй 6 тонны чиргүүлийнх нь уус тэр юу нэгээс эргэж ороод талтраа гулгаа үүсгээд эргэж ороод тэгээ хажуудлынхан бөөнөөсөө уусаа тэгээд мөргсөний улмаас шахалт өгсөний улмаас бол энэ чинь бензин гойцсон байгаа. Тэр бензин нь бол 6 тонны бензин байсан. Одоо ингээд яг ихний хэмжээнд бол ингээд 6 тонныхон 4 тонны нь бол ингээд савлаа зөөврлөөд дараачих нь болохоор ингээд 2 тонн үлдсэн 2 тонныг нь одоо ингээд савлаа зөөврлж байгаа юм байдалтай харагдаж байна. Зам дээр асгарсан бензинийг соруулахаар техник хэрэгслийг нэвтрүүлэхийн тулд замын хөдөлгөөнийг тодорхой цагаар хаасан. Мөн иргэдийн аюулгүй байдлыг хангах үүднээс явган зорчигчийг хязгаарлах ажлыг замын цагдаагийн газраас шуурхай арга хэмжээг авч ажилласан юм. За яг одоо Баянгуудгийн замцтай хилцээ албаагч нар бол тухайн чиг урсгалыг өөрчилж байна. За энэ яг одоо замын зорчих хэсэг дээр хэмжээний шатах тусах материал одоо асгарсан байгаа учраас хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж чиг урсгалыг өөрчилж одоо ажиллаж байна. Замын гол нь яг энд бол нэлээд хөдөлгөөний арчим ачаал үүсэж байна. Тэгэхээр хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах мөн одоо яг бензин шатхуу асгарсан хэсэг дээрээс хэвж юмын албаагч нартай хамтдаа хамгаалтыг авсан ажиллаж байна. Ослын талаар албан ёсны дүгнэлт гараагүй байна. Сэлэнг аймгийн Сүхбаатар суманд бага урын онгоц туршилтын нислэг үйлдэж хөөрч буух ажиллагааг амжилттай гүйцэтгэсэн байна. Бага урын онгоц хөөрч буух бэлтгэл ажлыг иргэний нисхийн ерөнхий газрын заавар зөвлөмжийн дагуу аймгийн засаг даргын хамгын газраас 11-р сараас эхлэн хангаж эхэлсэн. Агаарын зам нээж байгаатай холбогдуулан аймгийн засаг дарга иргэний нисхийн ерөнхий газартай бага урын онгоц хөөрч буух зурвас хашаа хамгаалалт барьж байгуулах, шаардлагатай нисхийн мэрэгжлийн ажилтан бэлтгэх зэрэг асуудлаар харилцан тохиролцож хамтран ажиллах гэрээг эх оны 1-р сард үзгэлэхээр болсон байна. Өөрт нь одоо түргэн тусламж үзүүлэх зам харгуй муу байна, тийм ээ. Өчнөө цаг явж гин, өвчтөө зовлонтой хүний амь насыг аврах гол зорилго маань бол энэ асуудал шийдэж байгаамаа. Туршилтын нислэг амжилттай болсноор тусгай захиалгын дагуу мөн байнгын нислэг үйлдэх боломжтой боллоо. За үүний үр дүнд хүнд өвчтөе өвчтнүүдэд эмнэлгийн яаралтай тусламжийг бага зардлаар үзүүлэх боломж бүрдэж байна. Эрүүл мэнд амь насыг хамгаалахад их чухал юм түүхэн үйл явдал болж байна гэж бодож байна. Тэгэхээр зэрэг манай 2 дугаар шатлалын эмнэлгийн тусламж үйлчлэгээс давсан яарахгүй наймжлын 3 дугаар шатлалын лавлага шатны тусламж үйлчлэгээ авах амь насны заалтаар өвчтөн хот руу явхад бид нар
тэр хүнийхээ биеийн байдалд харуулаад явахаар 6-8 цаг явдаг. Одоо ялангуяа ингээ зам ингээ харгаа юм хэцүү үед тэгээ хүнийг амь насыг одоо аварч явна гэхэд бас их төвхтэй байсан. Тэгээ урд нь бол 2-3 тохиолдол гарч хүмүүс хүн түүний онгоцоор авсан. Гэхдээ тэр дундаа хувь хүмүүс мөнгө гаргасан 30-аас 35 сая төгрөг гаргадаг. Тэгээ өнөөдөр тэр хүмүүс боломжтой хүмүүсэнд гэж авч явсан болохоос ч үнэхээр боломжгүй хүмүүст бол энэс ордон хүний амь нас эрүүл мэндийг аврах хүнд байдлаас гаргахад тусламж үйлчлэгийг үзүүлэхэд цаг хугацааны асуудал маш хэцүү байдаг. Тэгээ одоо өнөөдөр энэ онгоц ингээ буудаг болсоор үнэхээр баяртай байна. Туршилтын нислэгийг 4 хүнтэй баг гүйцэтгэсэн тэд 1 цаг гаруй хугацаанд нисж ирсэн байна. Улаанбаатараас нэг энэ Сэлэнгаан хүртэл нэг цаг нисэж байгаа. Тий. Ер нь бол 9 зорчигч тээвэрлэх боломжтой. Төрөгний нислэг хийх зорилгоор ер нь Сэлэнгаан аймагт бууж одоо анхны туршилтын нислэгээ хийж байна. Ер нь бол хэвтрийн 2 зорчигч суугаагаар нэг 3-4 зорчигч төвлөх боломжтой. Бага үрийн онгоцоор нислэг үйлдэх болсноор эмнэлгийн яаралтай тусламжийн үйлчилгээг цаг алдахгүй үзүүлэхээс гадна байгаль орчныг хамгаалах, ой, хортон, шавжтай тэмцэх, хөлийн эргүүл, ачаа улан зорчигч тээвэр шуудан зөөвөрлөхөд ашиглах боломжтой болж байна. Мөн аялал жуулчлалыг хөгжүүлэхэд том түлхэц болж байгаагаараа онцлог юм. Анхаарлаа хандуулж аваад баярлалаа. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 2 дахь жилдээ Монголын телевизүүдийн хамгийн олон үзэгчтэй бүтээлийг алдаршуулдаг Алтан цамхаг ёслолын ажиллагааг зохион байгуулж шилдэгүүдийг шалгарууллаа. Ингэхдээ Максима медиа судалгааны байгууллагын судалгаанд үндэслэн 2019 оны хамгийн олон үзэгчтэй телевизийн 11 контентийг онцолж нэрлэлээ. Энэ бол аль нэг албан байгууллагаас өгч байгаа шагнал гэхээсээ илүү үзэгчдийн хандлтаар шилдэг уран бүтээлүүдийг шалгаруулдгаараа илүү нэр хүндтэй шагнал юм а. Хамгийн олон үзэгчтэй мэдээллийн хөтөлбөр нэвтрүүлэг, кино, ярилцлага гэд үзэгчдэд хүрсэн шилдэг уран бүтээлүүдийг хин нэгнээс хараад бусаар Монголын үндэсний олон нийтийн телевиз Максима медиа судалгааны байгууллага хамтран алдаршуулж байгаа юм. Үндэт үзэгчид та бүхний амрыг гэрэн мэндижилье. Монголын ууган телевизийн цагийн хүрд хамгийн олон үзэгчтэй мэдээллийн хөтөлбөрөөр дахин шалгарлаа. Бид 21 аймаг дэлхийн 18 улсад өөрийн тусгай сурвалжлагчтай цаг үеийн мэдээллийг шуурхаа хүргэхэд анхаарч ирсэн. Мөн цагийн хүрдэд байгаль орчин, боловсрол, эрүүл мэнд, хууль эрх зүй, хөдөө аж ахуй, соёл урлагийн зэрэг булан тогтмол хүргэдэг болсон юм. Нийгмийг соён гэгэрүүлэх үндсэн үргэж цагийн хүрд хөтөлбөр биелүүлсээр байгаа юм. За энэ шагналыг бид нэр 2 дахь жилдээ Алтан цамхаг шагналыг мэдээллийн хөтөлбөрийн төрөлд авч байгаамаа. Мэдээллийн соён гэгэрүүлэгч үүрэг функцийг давхар хариуцлагатайгаар авч явдгийн хувьд сүүлийн жилүүдэд хавдрын эсрэг аян инэрэнгүү үлстэн, за түнчлэн цагийн урдын баатрууд, за мөн атрын 60 жил гээд нийгмийг хамарсан томоохон соён гэгэрүүлэх, сурталчлах, нийгмийн сайн сайханд уриалан дуудсан ийм зорилттой хөтөлбөрүүдийг цовруулаар бэлтгэж ирлээ. Одоо бол цаг үеч одоо нийгэм ч өөрчлөгдсөн. Тэгээд хөгжлөөд байгаа, тэр цэгэнтийн дэвшлээд байгаа хүний юмдах хандах хандлага их өөрчлөгдсөн байна л да. Мэдээж хэрэг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр ураг хийцийн хувьд одоо бүтэц агуулга, тийм ээ, багтаамжийн хувьд өөр болсон. Ямар нэг хэмжээгээр тэр мэдээллийн хөтөлбөр тавигдах, аливаа нэг төрөлийг тавигдах тэр шаардлагыг бол ерөөсөө алдаагүй. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн 2 уран бүтээл үзэгчдэд хамгийн их хүрч Алтан цамхаг хүртэж байна. Цагийн үрдээс гадна үндэсний олон нийтийн телевизийн уран бүтээлчид албан ёсны онцгой эрхтэйгээр бэлтгэн хүргэсэн Монгол Нинжа дайчид 2019 оны хамгийн олон үзэгчтэй шоу нэвтрүүлгээр шалгарлаа. Дэлхийд дайчин тулаанч Нинжа нэрээр алдаршсан оролцогчоос эр зориг авахалж самбаа шаардсан үзэгчдийг суудлаас нь өнөлцүүлсэн шоу нэвтрүүлгийг дэлхийн 200 гаруй улс өөрийн орны телевизээрээ гаргадаг юм а. Энэ Алтан цамхаг шагналын маань үнц нь бол өөр их одоо үнэтэй юм л да. Энэ цамхаг дээрээс өнөөдөр Монгол улсад телевизийн үйл ажиллагаа явуулж байгаа маш олон одоо салбарынхан эндээс одоо дамжуулалтаа хийдэг. Ийм л одоо бидний хувьд бол үнц цэнтэй одоо телевизийн зүрх гэсэн
одоо ийм болсон газар л манай алтан цамгааг өнөөдөр гэрэлтээ 600 студиэс телевизийн байгууллагууд аргагүй л олон улсын одоо мэрэгжлийн стандартыг хангасан төвшөнд одоо нэвтрүүлгүүд хийдэг болжээ гэдгийг бол манай Монголын телевизийн одоо саяны өнөөдөр энэ алтан цамгааг хүртэж авсан одоо энэ телевизүүд харууллаа гэж би хэлнэ. Кино театраар удаан гарсан ч телевизийн сувгаар дахин гарахт нь үзэгчдэд хамгийн их хүрсэн киногаар UBS телевизийн говийн домог шалгарч байна. Мөн Bloomberg телевиз санхүү эдийн засгийн чиглэлээр хамгийн олон үзэгчтэй телевиз боллоо. Нэг сэдв онцлсон зочныг бүрэн зураглаж өнгөрсөн одоо ирээдүй 3 цагийн хэлхээг үзүүлдэг Eagle News телевизийн бүрэн зураглал хамгийн олон үзэгчтэй хөтөлбөр олжээ. Гарсан даруйда тухайн нийгэмд маш том өөрчлөлт авчирдаг тийм үүрэг гүйцэтгэдэг уран бүтээл хаа байна гэх юм бол тоотал идэх юм байдаг. Түүний нэг нь бол яа харахгүй мантгаж саатан кино тийм учраас энэ киног ер нь бол бүрэн зураглах зайлшгүй шаардлагатай юм байна гэдэг дээр бол манай редакц 100% санал нэгдээд тэгэл яста бүрэн бүрэлдэхүүнээр л ханцуу шамлаад орсон. За Eagle телевиз маань эх хонд 25 насныхаа хавыг тэмдэглэн мэдээлж шинэ шуурхай шудрагуурайтай Eagle телевиз сэтгүүл зүйн үндсэн зарчмаа баримтлан ажиллахаасаа гадна бүрэн зураглал хөтөлбөрийн илүү олон сайхан дугааруудыг үзэгч олондоо зориулах урам зоригийг энэ сайхан шагналаар авч байна. Ямар ч одоо телевизийн болон кино уралдаанаас илүү энэ бол бодит үнэлгээ байхгүй юу? Тухайн үед одоо шалгаруулж байгаа кино наадмууд бол одоо шүүгчдийн үзэмж байдаг тийм ээ. Эсвэл одоо ямар нэгэн байдлаар тухайн өдрийн одоо бас одоо бодит биш шалтгаанаар одоо байр эзлэхгүй ч явдал байдаг. Энэ их нэр хүндтэй алтан цамхагийн шагналыг 2 дахь удаага хүртэж байгаадаа туйлын их баяртай байна. Тэгээд бидний хувьд гэх юм бол яг өөрсөдөө ногдсон ажиллал хамгийн сайн хийж байгаа улсууд шүү дээ. Тэрний үгээр монголчуудад өмнө хаалттай юм шиг байсан, эсвэл хүртээмж муутай юм шиг байсан, эсвэл хурд муутай юм шиг байсан. Тийм эдийн засаг ялангуяа бизнесийн мэдээллийг л хүмүүст хамгийн хурдан хүргэж байгаа юм. Мөн энэ жилийн хамгийн олон үзэгчтэй уран бүтээлээр Монгол телевизийн Shark Tank reality нэвтрүүлэг шалгарч байна. Мөн Dream телевизийн Бонг хамгийн олон үзэгчтэй хүүхдийн нэвтрүүлэг, NTV телевизийн Ахлах тоогоочийн заавраар шоу нэвтрүүлгийг үзэгчид үзэг дуртай нэвтрүүлгээр нэрлэжээ. Боловсрал суваг телевизийн яг түн шиг хөгжмийн цэнгэнтэй шоу нэвтрүүлэг үзэгчдийг телевизийн өмнө уйж чадсан учраас хамгийн олон үзэгчтэй бүтээлээр шалгарлаа. Мөн 25 дугаар суваг телевизийн ам нээвэл нэвтрүүлэг хамгийн олон үзэгчтэй ярилцлагын нэвтрүүлэг болж алтан цамхаг хүртлээ. Телевизийн салбарын шилдэгүүдэд баяр хүргэе. Хийсэн ажлаараа энэ ондоо салбартай манлаас нийслэлийн шилдэгүүдэд төрийн дээд одон медаль гардууллаа. Хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одон, алтан гадас одон, хөдөлмөрийн хүндэт медалаар 80 гаруй иргэнийг шагнасан юм. Ахмад шүүгч туяа салбартаа 40 гаруй жил ажилласан туршлагатай шүүгч. Салбартаа төдийгүй мэрэгжилтэд тууштай ажилласан түүний энэ хөдөлмөрийг төр засгаас үнэлж хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одонгоор шагнасан юм. Яг түүн шиг салбартаа тууштай амжилт гарган ажилласан иргэдийг өнөөдөр шагнаж урамшууллаа. Шүүгч хуулийн байгууллагад ажиллана гэдэг бол тухайн хүний одоо мэрэгжлийн үйл ажиллагаанаас гадна тухайн хүний зан төлөвшөл энд бас маш их бас ач холбогдолтой байдаг учраас одоо нийт одоо мэрэгжил нэгт хүмүүстэй одоо ажилтны амжилт хүсч шударгасан ажилтаарай л гэж хүсэж байна да. 40 гаруй жил улстай өр бүтээлтэй ажиллаж хөдөлмөрөө өндөөж байгаадаа маш баяртай байна. Ингээд намайг төрүүлж өсгсөн аав ээжтэй үе надтай хамт ажиллаж байсан бүх хамт олондоо баярлалаа гэж хэлье. Би бол барилгын мэргэжлийн хүн. Тэгээд дандаа барилга барилж байсан. 200-аад гаруй барилгадаар ажиллаж шинэ хооч барилгаар байсан. Орон сууцны 40 барилгаар байсан. Улс орныхоо хөгжил дэвшил нийслэл хотын ирээдүйд оруулсан манлайлагчдын үүрэг ихэ. Ажлыг чин сэтгэлээс тууштай хийсэн иргэдийн хүч хөдөлмөрийг төр засгаас инх үнэлсэн юм. Нийслэлийн хэмжээнд улс орныхоо тэр дундаа хот тосгоныхоо хөгжил дэвшил эдийн засгийн хөгжил үнэтэй хувь нэмрээ оруулсан салбарын тэргүүнүүдэд бас онцолж төрийн дээд одон медалаар шагнагдсан хүмүүс Ингрийн медалаа тэгээд мэдээж одоо бас энэ хүмүүсийн оруулсан хувь нэмэр үнэт одоо үнэтэй хувь нэмрийн одоо юунд хүрээнд бол хот маань их өрсөлж хөгжиж байгаа. Тэгээ бүгдд нь баяр хүргэж гэр бүлийн сайн сайхныг хүсээрээ гэж. Аливаа мэрэгжлийг эзэмшиж түүгээрээ амжилт гаргана гэдэг хүн бүрийн хүсэл. Гэвч бодит амьдрал дээр үүнийхээ үр шимийг хүртэж байгаа хүн ховор. Тиймээс залуусыг улс их орныхоо хөгжилд төв нэмрээ оруулахын тулд тухайн сонгосон мэрэгжилдээ үнэж тууштай байх нь хамгийн зөв эхлэл гэдгийг нийслэлийн шилдэг иргэд хэлж байсан юм а.
Шинэ оны босгон дээр Монголын үндэсний олон нийтийн радио телевизэд олон жил үр бүтээлтэй ажилласан зарим хүмүүсийг Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар хөдөлмөрийн хүндэт медаль болон алтан гадаас одонгоор шагналаа. Олон жил телевиз радиогийн хариуцлагатай салбарт хийж бүтээсэн ажил болоод хөдөлмөрөө үнэлүүлсэн шилдэг тэргүүний ажилтнуудыг хүлээн авч хүндэтгэл үзүүллээ. 2019 оны 3 дугаар сарын 14-ний Монгол Улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулга Монголын үндэсний олон нийтийн радио телевиз бидний хамт олон ажил хөдөлмөрөө бас дүгнэж 19 оныхоо энэ ажил хөдөлгөөнийг дүгнэж байгаа энэ сайхан үед Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилга гарч бас ерөнхий зөвлөлөөсөө энэ гард шагналыг гардаж авсандаа маш их баяртай байна. Би үндэсний олон нийтийн телевизэд 30 дахь жилдээ ажиллаж байна. Ер нь бол багаас нь эхэлсэн. Найруулагч болох гэж бас нэлээд одоо хичээж. Гэхдээ найруулагчаар одоо баруун 20 жил ажиллаж байна. Би Монголын радиод 30 орчим жил ажиллаж байна. Сургуулаа төгсөөд Монголын радиод ажиллаж эхэлсэн. Тэгээд манай одоо миний ажилладаг энэ Монголын радио бол Монголын ард түмний соён гэгэрлийн тол болсон ийм байгууллага байгаа. Энэ байгууллагт олон сайхан уран бүтээлчтэй Монголын цор болсон сэхэтнүүдтэй сэтгүүлчдтэй хамт ажиллаж өдий зэрэгт хүрсэн. Манай дижитал хэсэг одоо хотхон хэлцүүлж байгаа юм да. Энэ ямар үүрэгтэй вэ гэхээр радиогийн, телевизийн бүх уран бүтээлчдийнхаа контентуудыг цахим орчинд түгээдэг. Дээрээс нь MBC гэмээр гэдэг өглөө өгд төрийнхөө дуулаар эхэлж өдөр шороо үлгэрээрээ жаргадаг тийм бас нэг цахим ууц байдаг. Тэрийг хариуцж ажилладаг юм хамт олонний бүрдэл. Тэгээд энэ шагналыг бол манай хамт олонний энэ ахархан хугацаанд хийсэн их ажлын үр дүнг үнэлсэн маш их том үнэлэмж боллоо. Та бүхэндээ баярлалаа гэж хэлээд. 67 оноос 2003 он хүртэл үндэсний телевизийн гэрэлтүүлгийн цэхийн ажлыг бол хийж ирсэн. Гэрэлтүүлгийн цэхийн ахлах инженерээр ажиллаж ирсэн. Гэрэлтүүлэг гэдэг бол телевизийн маш чухал үзүүлэлт, өөрөөр хэлбэл дүрсийн чанарын үзүүлэлт ямар байх вэ гэдэг гэрэлтүүлгээс хамаардаг. Энэ ажлыг бол хийж гүйцэтгэж байсан. Жил бүр нийслэлийн засаг даргын тамгын газраас нийслэлийн иргэдэд зориулан 12 дугаар сарын 31-нд Сүхбаатарын талбайд Улаанбаатарын мөнгөн шөнө шинэ жилийн цэнгүүнийг зохион байгуулдаг. Энэ жилийн Улаанбаатарын мөнгөн шөнө цэнгүүний ерөнхий найруулагчаар Батнайрамдал ажиллах юм байна. Цэнгүүний үеэр төв талбайд аж ахуйн нэгж байгууллагууд халуун ундаа, зууш, баярын худалдаа гэх мэт төрөл бүрийн үйлчилгээг үзүүлнэ. Баярын үдэш хүнсний аюулгүй байдлыг хангуулах чиглэлээр улсын 31 байцаагч хяналт тавьж ажиллах юм байна. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр жил бүр оны шилдэг энэрэнгүй үйлстэн, шудраг татвар төлөгч, шинжлэх ухааны нээлт хийсэн эрдэмтэн, баатарлаг үйлстэн, оюунлаг иргэн, их хотын соёл чөрөх, үндэсний үйлдвэрлэгч, үлгэр жишээ гэр бүл, экологт ээлтэй хүнийг шалгаруулдаг. Олон хүний амьдралтай холбоотой сайн сайхан үйлсийг сэтгэлээсээ хийж бүтээж байгаа эгэл жирийн энэ баатруудыг шалгаруулснаар нийгэмд олон талын эерэг үр дүн гарах ачаал бүгдэлтэй. Үзэгч та эдгээр төрөл шалгаруулах хүсэлтэй иргэний тухай мэдээллийг Монголын мэдээ цахим хуудасаар дамжуулан ирүүлэх боломжтой. Сошиал орчинд залуус нэгдэж групп үүсгэн нийгэмд идэвхтэй үйл ажиллагаагаа санаачлан зохион байгуулдаг жишг хэдийнэ тогтсон. Түүний нэг бол мөрөөдөл групп. Нийтдээ 63 мянган гишүүнтэй тус группийн хандивын аяныг санаачлан 2 жилийн хугацаанд 70 гаруй айл өрхийг өргөө цагаан гэртээ болгосон бол өнөөдөр 4 дахь айлаа орон сууцтай болголоо. Амьдралын төлөө тэмцэж байгаа айлд гэрэл асаасан тэдний үлс цаашдаа ч өргөжж олон мянган хүмүүст итгэл бэлгэлнэ гэдгийг залуус хэлж байна. Мөрөөдөл групп 2017 оноос эхлэн сошиал орчинд үйл ажиллагаагаа идэвхтэйгээр явуулж эхэлсэн. Ихэвчлэн сайхан амьдралыг эрмэлзэж байгаа иргэдэд туслах уриалга гаргадаг тэдний үйлс 80 гаруй айл өрхөд гэрэл асаасан байна. Олон нийтэд хандаж хандив өрнүүлэхэд бэрхшээл их тулгарлагч өмнөө тавьсан зорилгоос буцах эрх байхгүй гэдгийг мөрөөдөл группийг үүсгэн байгуулагч Пагам Дулам ярьж байлаа. Хүн өөрөө зөв бодолтой, зөв үйл хийгээ явж байхад бол шантарч ерөөсөө болохгүй. Мэдээж нэг хүн ч гэсэн нийгэмдээ зөв үлгэр дуурайл болж явах хэрэгтэй. Залуучууд тэр тусмаа одоо үлгэрлэл болж явах хэрэгтэй гэж би боддог. Тэгээд шантардгүй юм да. Би бол хувьдаа бол Монголынхаа нэрийг хүмүүнлэг үлсээр дэлхийд таниулнаа л гэж явдаг. Энэ удаагийн мөрөөдөл группийн сонгосон айл бол хүнд хэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй бэлэг сайхан хүүд туслах хандивын аян байлаа. Хүүг төрсэн цагаас нь эхлэн ээж эрдэнчимэг нь ажил эрхлэх боломжгүй байнгын асаргаа сувилгаа хийдэг. Тэдний гэр Багнуур дүүргээс 14 км-ийн зайд байдаг учраас сургуульдаа явж байгаа түүний дүүнэр харгалзах хөнгөө зорчдог. Харин өнөөдрөөс эхлэн төлөө нүрсэн санаа зовлтгүй саадгүй гэртээ ирэх боломжтой боллоо. Нийтдээ 13 хоногийн хугацаанд хандивын аян өрнүүлж орон сууцны дэлгүүрийг гардуулан өгсөн юм.
доктор байр хөслөөд тэгээд үзүүлж харуулаад эмнэлгээр яваад явахтаар байсан. Тэгээд 16 онд багнуурт ирээд имэд ирээд имэж удааг өнгөрөөл имэхэ байшинд. Тэгээд эндээ суурч ихсэн. Гэр оролт зүтгэн л байсан л та. Тэгээд одоо сайхан байртаа болсон боллоо, баярлалаа, бүгдэнд маш их баярлаж байна. Ханд байныг дэмжиж энэ удаа Мортон цэргийн зөвлөл группийн гишүүд оролцсон юм а. 12 сарын 14-ний өдөр анх одоо энэ аяныг эхлүүлсэн. Тэгээд ер нь бол дандаа сошиалар, фэйсбүүкээр, инстаграмаар одоо өөрийнхөө ойр хүрээллийг ингээд ер нь давалгаалуулж тэгээд өнөөдөр 13 дахь хоног нь ямар ч зорьсондоо хүрлээ. Тэгээд нийт яг 31 сая 40 мянган төгрөг цугларсан. Тэгээд өнөөдөр хоёр өрөө байраа аваад тэгээд бас жижиг сажиг зүйлс аваад ингээд ямар ч таарж байна. Тэгээд маш сайхан байна. Цэргийн алба хаасан ирчүүд нэгддэг тус группийнхэн бэлэг сайхан хүүгийн гэрийг нүүлгэх ажлыг хариуцаж шинэ байранд нь хэрэгцээтэй зүйлсээр тусалсан. Залуус нэгдэж сайн үлсийн аян дэлгэрүүлэх ажил эхлүүлж байгаа нь нийгэмд эерэг хандлага түгэж байгаагийн ердөө нэг л жишээ юм. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз нь олон нийтийн радио телевизийн хуулийн дагуу нийтийн өмнө тухайлсан чиг үүрэг хариуцлах хүлээдэг цорын ганц хэвлэл мэдээлэл хэрэгслээ. Энэ ч утгаараа манай байгууллага дэлхийн бүхэл улс орнуудын олон нийтийн телевиз радиод мөрдөгддөг стандартын дагуу боловсруулсан редакцийн дүрмтэй боллоо. Ингэснээр нийтлэл нэвтрүүлэг бэлтгэхэд ямар шаардлага стандартад нийцүүлэн ямар дүрм журмаар ажиллах нь илүү тодорхой болж байгаа юм. Хараат бусаар мэрэгжлийн өндөр түвшинд бэлтгэсэн мэдээллийг нийгмийн альч давхаргын үзэгч сонсогчдод хүртээмжтэй түгээж хүргэх үүргийг хүлээдэг манай байгууллага энэ үүрэг хариуцлагаа биелүүлэхийн тулд хэвлэлийн хүрээлэнтэй хамтран редакцийн дүрм боловсрууллаа. Ингэснээр нэг талаар мэдээ нэвтрүүлэг бэлтгэх үйл явцад ямар хэм хэмжээ стандартыг баримталж ажиллах вэ? Нэвтрүүлгийн чанар шаардлагатай холбоотой маргаан зөрчил гарахад хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг зүйл тодорхой болно. Нөгөө талаас сэтгүүлч уран бүтээлчид тодорхой асуудлууд дээр ямар хэм хэмжээний дагуу ажиллах вэ гэдгийг нарийн зааж өгсөн байна. Жишээлбэл сонгуулийн үед сэтгүүлчид ямар хэм хэмжээг баримталж ажиллах юм? Онцгой байдал, гамшиг тохиолдох үед олон нийтийн радио телевиз ямар хэм хэмжээ стандартын дагуу ажиллах юм? За дээрэс нь хүчирхийллийн талаар мэдээлэл, хүүхэдтэй харьцах, гендерийн мэдрэмжтэй сэтгүүл зүг, нийгмийн орчин үед бол сошиал медиагийн орчинд олон нийтийн радио телевизийн сэтгүүлч уран бүтээлчид ямар хэм хэмжээг баримтлах юм гэх мэт энэ дүрм стандартыг олон нийтийн радио телевизийн нийт уран бүтээлчдийн хэмжээнд шийдвэр гаргах төвшөнд редакцийн үйл явцад баримтлах бүхий л алхмуудыг тодорхой олгож өгсөн байгаа. 5 онд олон нийт радио телевизийн тухай хууль батлагдаад 2006 онд бол бид манай байгууллага бол анхны ёс зүйн дүрмээ бол гаргаж ирсэн. За ёс зүйн дүрм маань ч гэсэн гараад одоо 13 жилийн хугацаанд огт өөрчлөгдөг. Тэгэхээр энэ жил бол олон улсын стандартад нийцсэн анх удаа редакцийн дүрм гаргаж ийн гэсэн үг. Энэ редакцийн дүрм гэдэг бол манай байгууллагын хувьд бол ажилгчдын барих одоо ногоо ном одоо үндсэндээ бол бидний хэлдгэр бол зөрчиж болохгүй үндсэн хууль гэсэн үг. Ийм учраас энийг анх удаага бид 2019 онд багтааж сүүлийн 3 жилийн бас судалгааг үндэслэж бол хийлээ. 6 онд Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчдийн дагаж мөрдөх ёс зүйн дүрмийг баталж байсан. Харин энэ удаад баталсан редакцийн дүрм нь телевиз радиогийн үйл ажиллагааг олон нийтийн радио телевизийн хуулинд нийцүүлэхэд чиглэсэн илүү нарийн зохицуултыг тусгасан гэдгээр онцлог юм а. Мөн эрийн сурвалжлах сэтгүүл зүйн бүтээлийн стандартыг ч боловсруулад байгаа юм. Сонгон хайрхан дүүргийн 113 дугаар цэцэрлэгийн 150 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэгийн өргөтгөлийн барилга ашиглалтанд орлоо. Ингэснээр тус дүүргийн 16 дугаар хорооны хүүхдүүд цэцэрлэгт бүрэн хамрагдах боломж бүрдэж байна. 133 дугаар цэцэрлэгийн хуучин баригдаад 33 жил болж байна. Өнгөрсөн хугацаанд өргөтгөл шинжилгээ ажил хийгээгүй. Үүнээс болж нэг ангид 60 хүүхэд хүлээж авах нөхцөл үүсдэг байсан бол одоо цэцэрлэгийн өргөтгөл барилга ашиглалтанд орсноор анги дүүргэлт 35 болж буурчээ. Хуучнаар бол ерөөсөө дээр үе стандарт бол нэг анги 20-25 хүүхдийн багтаамжтай байдаг гэсэн. Анх бол цэцэрлэгийн дээр үе. Одоо болохоор 35 гэдэг чинь маань яг нэг 10 хүүхдийн илүү. Гэхдээ хуучин одоо нөгөө 60 хүүхдтэй ажиллаж байснаас одоо ажиллаж байгаа хүүхдийн багтаамж нь бага болоод байгаа. Цэцэрлэгийн өргөтгөлийн барилга ашиглалтанд орсноор багшийн ачаалал буурах боломж бүрдсэн байна. Мөн хүүхдийг сурч хөгжих боломж өмнөхөөс нэмэгдсэн гэлээ. Цэцэрлэгийн өмнөх барилгыг улсын төсвийн 1 тэрбум 900 сая төгрөгийн санхүүжилтээр барьсан бөгөөд стандартад нийцсэн зориултын барилга гэдгээрээ онцлог юм байна.
Мөн дүүргийн дэмжлэгтэйгээр ангиудыг бүрэн тохижуулжээ. Энэ үртгэл маань ашиглалтанд орсноор 8 бүлэгтэй 200 хүүхэдтэй 31 ажилтан одоо шинээр нэмэгдэж одоо нийт 75 ажилтнтай 20 бүлэгтэй одоо ингэж ажиллаж байгаа. Ачааллыг одоо бид нар одоо 70% одоо бууруулж чадсан. Сурах төсөл нь яг хүүхдийн одоо норм стандартад тохирсон, эрүүл ахуйн шаардлагыг хангасан, цэлгэр сайхан танхимуудтай, ийм сайхан саруулхан цонхнуудтай баригдсан байна. Бид нар бас их баярлж сэтгэл өндөр байна. Ингээд энэ цэцэрлэг маань өнөөдөр 740 хүүхэдтэй болж байгаа. Энэ бол манай тойрогт одоо ашиглалтанд орж байгаа 5 дахь шинэ цэцэрлэг. Энэ хугацаанд одоо манай 5 сайхан шинэ цэцэрлэг 150-аас 250 хүүхдийн одоо хүчин чадалтайгаар нэмэгдэж өргөдгөгдөж шинээр баригдлаа. Тэгээ ерөн цэцэрлэг болгон дунджаар одоо 150-аас 750 хүүхэдтэй ажиллах болж байна. Ингээд цаашдаа Сонгон хайрхан дүүргийн 16 дугаар хороо 2-оос 5 насны 617 хүүхэдтэйгээс 398 цэцэрлэгт хамрагддаг байсан бол одоо хүүхэд бүр сургуулийн өмнөх боловсрол эзэмших боломжтой боллоо. Анхны зас, чинхэн зас, агаар тэнгэрээс бужигнан нотлоо, хөр шайлын хүүхдүүд цөмөрө, хөл алтан хөжилтөн гүйлээ. Би цэцэрлэгтээ явах дуртай. Манай ингээ баахан их хүүхдүүд явдаг. Өөр алаг бомбог бороо тийшээ өнгөрдөг. Дандаа намайг гүйлүүлдэг. Самайг авдаг хэлэндээ. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Монгол хэл соёлоо түгээн дэлгэрүүлж байгаа Дублийн хот дахь Монгол сургуулийн багчууд өнөөдөр шинэ жилийн баяраа тэмдэглэлээ. Ирланд улс дахь Монгол сургууль нь 2014 оноос хойш аль биесны бүртгэлтэйгээр боловсрол соёл шинжлэх ухаан спорт яамны ерөнхий боловсролын хөтөлбөрийн дагуу Дублийн хотод төрж өссөн монгол хүүхдүүдэд монгол хэл соёлын хичээлийг зааж байна. Үндэсний их хэл соёл уламжлалаа өвлүүлэх их үйлсэд үнэтэй хувь нэмрээ оруулж байгаа тус сургуулийн хувьд 35 сурагчтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Өнөөдөр Монгол сургуулийн сурагчид шинэ жилийн баяраа хийлээ. Өнөөдөр бид хоёр амар гоё байсан. Бид нэр баахан бүжиг хийгээд дуулж бүжиглээд төгөлдөр дараад өөрийнхөө гоё хийх юмнуудаа үзүүлж байна. Монгол сургуульд парти жин тэгээд тоглоо тэгээд дуулаад хүүхдүүдийн Монгол сургуульд явдаг тэгээд монголоор айгу муу ярьдаг. Тэгээд одоо энэ сургуульд явсаар айгу сайн сурж байгаа. Тэгээд сургуулийнх нь шинэ жил болж байна. Айгу сайхан болж байна. Монгол сургууль маань манай монгол хүүхдүүд Ирландд амьдран сууж байгаа монгол хүүхдүүд маань сурч мэдсэн бүх дуу шүлгүүдээ монгол хэлээрээ уншиж монгол дуугаан дуулж эцэг ихтэй юу сурч мэдснээ тайлгнасан ийм өргөн дэлгэр сайхан баяр болж байна. Эцэг эхчүүдийн хувьд хүүхдүүдтэй монгол хэл соёлоо зааж сургахыг эрхэмлдэг. Хэлийн чандад монгол сургууль үйл ажиллагаагаа доктортой явуулж байгаад туйлын баяртай байдгаа хэлж байлаа. Монгол сургуулийн шинэ жилийн баярт ойн амьтад 12 жилийн дүр тувирсан багчууд эцэг эхчүүддээ их хэллээрээ мэндчилгээ дэвшүүлж монгол дуу бүжгээ дуулж сонирхоллоо. Сургуулийн хувьд цагаан толгойн анги, төвшин ахиулах ангиудаа 4-өөс 13 насны хүүхдүүдийг илсүүлдэг. Монгол хэлний хичээлээс гадна монгол бүжиг, дуу, шүлэг, хэл яриа, соёлын хичээлүүд ордог байна. Энэ өдрүүдэд хэлийн чандад ажиллаж амьдарч байгаа монголчууд шинэ жилийн баяраа тэмдэглэж байна. Бүгд найрамдах Франц улсын нийслэл Парис хотноо амьдардаг монголчууд болон хөрш зэрэгэлдээ амьдардаг бусад хот улсуудаас өргөдөн хүрэлцэн ирсэн монголчууд 2019 оноо үдэж ирж байгаа шинэ оноо өгтөн авсан баярын цэнгүүнээ хийлээ. Парис 2019 цэнгүүнийг Европ дахь Монгол соёлын төвийн тэргүүн хөгжмийн зохиолч Базар Аргачаа нээж үг хэлэн айдууны мэдчилгээ өргөн барьснаар эхлүүллээ. Энэ шинэ жилийн баярыг Европ дахь Монгол соёлын төв Талын цацал нийгэмлэгүүд хамтран зохион байгуулжээ. Түүнчлэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Поп хадагтай Мигмар сүрэн, соёлын тэргүүний ажилтан хөгжмийн зохиолч дуучин хөгжимчин Базар Аргачаа нар болон бусад залуу уран бүтээлчид айдуугаа өргөж хүрэлцэн ирсэн зочдтойгоо нэгэн үдшийг хамтдаа өнгөрүүлж амжилт бүтээл алдар гавьяагаа дурсан шинэ оноо баяр хөөр дүүрэн өгтлээ.
Шинжлэлийн баярт Европын бусад хотууд болох Чех, Герман, Австри, Бельги, Швейцар зэрэг улсуудаас монголчууд маань хүрэлцэн ирж оролцож маш сайхан болж байна. За мөн энэ маань Европ урмтайдыг төрөж байгаа Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Ануу хатан Гом адилтай нэгмэр сүрэн мөн Европ дахь Монгол соёлын тэргүүний хөгжмийн зохиолч, дуучин хөгжимчин, харж хамтлагийн дуучин, базар аригчаа зэрэг бусад уран бүтээлчд оролцож энэ цэгүүнийг улам сайхан өргөн дэглэр болгож байна. Өнөөдөр хилийн чандад ажиллаж амьдарч байгаа 130 гаруй мянган монгол иргэд байдгаа гэсэн албан бус судалгаа байдаг байна. Хөгжлийн мэргэжилтэд иргэн дээлтэй нийгмийн орчныг бүрдүүлцгээ сэдвтэ сургалт боллоо. Иргэдийн дунд тулгамдж байгаа хамгийн том асуудал нь хөтөлбөр эрхлэлт байдаг. Тухайлбал хөгжлийн мэргэжилтэд иргэн сурч байхдаа цагийн ажил хийхээ хүсдэгч ажлын байр хангалтгүй байдаг байна. Оюун туул сэргийн засал сургалт үйлдвэрлэлийн төв сурдаг оюутан. Тэрээр сурхийнхаа хажуугаар ажил хийх гэж олон байгууллагад очсны үр дүнд одоо цаасан сүлжмэл хийдэг цагийн ажил хийж байгаа юм. Хөгжлийн мэргэжилтэд иргэдийн хувьд цагийн ажил хийхэд тодорхой хэмжээний орчин нөхцөл шаарддагч хинээс ч дутгааргүй хариуцлагатай ажиллах бүрэн боломжтой гэдгийг хэлж байсан юм. Ажилд орё гэдээ очихоор хөгжлийн бишэлдэг хүмүүс маань нийгэмд нөгөө идэвхтэй гараагүйгээсээ болоод мэдлэг болон янз бүрийн мэрэгжил сургууль эзэмшээгүй өгөөсөө болоод нөгөө нэг байгууллагад одоо мэрэгжилгүй гэдгээрээ гологддог. Тэгээд бас яг бэрхшээлээс хамаарал нөгөө нэг бүтээмжлэл яригдаад байгаа л та. Ажил олгогч байгууллагуудыг яг ингээд ажлын байрын олноор нь гаргаж өгөөч тий. Яг ингээд энэ хүмүүст яг боломжтой ажлуудыг ингээд гаргаад өгөх юм бол яг одоо хөтөлмөрийн хуулинд байгаа штэ тий. Зорилт бүлгийн хүмүүсийг болон шүүх шийдвэрийн хүмүүсийг ажилд авах одоо ажлын нөхцөлийг гаргаж өгөх боломжууд байгаа байхгүй юу нь бол. Залуучуудын хөтөлмөр 100 жилийн газраас хөгжлийн бэрхшээлтэй 10 гаруй хүнийг ажлын байранд зуучилсан байна. Ажилд орсон иргэд цагаа сайн барьж ажлаа чин сэтгэлээсээ хийдгээ гэдгийг ажил олгогчид онцолж байсан юм. Гэмтэл согох судлалын үндэсний төвийн хүүхдийн тасгийн 3 өрөөг Монгол дахь Австралийн худалдааны танхим болон Сэндвик Mongolian компани нийгмийн хариуцлагынхаа хүрээнд тохижууллаа. 21 хоногийн хугацаанд орчин үеийн стандартад нийцсэн өрөө болгон тохижуулсан байна. Хүүхдийн гэмтэл согоог тасагт өдөрт дунджаар 30-аас 40 хүүхэд хэвтэн эмчлүүлдэг. Ачаалал ихтэй ажилдаг тус тасгийн болтны өрөө, мис заслын дараах өрөө болон эмч ажилчдын ариун цэврийн өрөөг иж бүрэн тохижууллаа. Ингэснээр ариутгал халдваргүйтэл өндөр түвшинд стандартын дагуу хийгдэх боломж бүрдэж байгаа юм. Боолтны жижиг ажилтны өрөөг бас тохижуулж өгсөн байгаа. За мөн бас ажилчдын нийгмийн асуудлыг хангах зорилгоор бас нэг гадаа нэг эмнэлгийн дотоод халдвар гадагш нь одоо гэр орон руугаа ч юм уу зөөвөрлөхөөс урьдчилан сэргийлж бүр автомат угаалгын машин болон одоо тий ажилчдын нэг ах орчинг дэмжих зорилгоор ариун цэвэр өрөөнүүдийг тохижуулсан. Мэдээч хэрэг энэ одоо үйл ажиллагаа маань одоо тий биднэрт маш их том хөрөнгө оруулалт болж өгсөн. Монгол дахь Австралийн худалдааны төв үйл ажиллагаагаа явуулаад 6 жил болж байна. Нийгмийн сайн сайхан үйлсийн төлөө эмнэлгийн өрөөг тохижуулснаар багчууд цэвэр орчинд үйлчлүүлэх боломж бүрдэж байгаа юм. За бидний хувьд эмнэлгийн өрөөг тохижуулах шийдвэрийг ердөө 6-7 хоногийн өмнө гаргасан. Энэ өрөөг 2019 онд дуусахаас өмнө ашиглалтанд оруулах зорилгыг тавьсан юм а. Энэ зорилгодоо хүрсэндээ баяртай байна. Багчуудын сайн сайхны төлөө эрүүл орчинд үйлчлүүлэх нөхцөлийг бүрдүүлэхэд бид хувь нэмэр оруулж байгаадаа баяртай байна. Цаашид нийгэмд хандсан эерэг олон зүйл хийхээ тэд мөн ярьж байлаа. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжлэн өрч байна. Олон улсын мэдээллийг манай орчуулагч редактор Ариун Чимээ хүргэнэ. Орон дэрэг үзэгчтэй гадаад мэдээ танилцуулъя. Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамптай уулзаар ярихдаа Москваг террорист үйл ажиллагааг таслан зогсооход тусалсанд нь талархал илэрхийллээ. Кремлийн мэдээлснээр хоёр удирдагч терроризмыг таслан зогсооход хамтын ажиллагаагаа цаашид улам эрчимжүүлэхээр дахин нотлохын зэрэгцээ Орос Америкийн хамтын ажиллагааны олон сэдвээр санал солилцсон байна. Оросын холбооны аюулаас хамгаалах албаны мэдээлснээр 12 дугаар сарын 27-нд Санкт-Петербург хотод террорист халдлага үйлдэхээр бэлтгэж байсан Оросын 2 иргэнийг Америкийн нэгдсэн улсын тагнуулын байгууллагын өгсөн мэдээллийн дагуу баривчилсан байна. Москва, Вашингтоны тагнуулын байгууллагуудын хамтын ажиллагаа сүүлийн жилүүдэд эрчимжиж, талууд терроризм, кибер орчны аюулгүй байдлын чиглэлд илүү их хамтран ажиллаж байгааг Оросын холбооны аюулгүй байдлын албаны дарга өнгөрсөн 10 дугаар сард мэдэгдэж байсан юм а.
Орос Америкийн харилцаа 2014 оны Кремийн хямрал, Америкийн сонгуульд Москва хөндлөнгөөс нөлөөлсөн гэх асуудал зэрэг олон шалтгааны улмаас Хүйтэн дайны үеэс хойш хамгийн доод түвшинд хүрсэн ч гэсэн Путин Трамп нар харилцаагаа нээлттэй байлгах гээд бас хувийн харилцаагаа ашиглаж байгаа гэж олон улс дүгнэдэг. Ням гарагт Москвагийн санаачилгаар хоёр орны төрийн тэргүүнээр утсаар ярьсан нь Путин ерөнхийлөгч харилцаагаа сайжруулах арга зам эрэлхийлж байгааг нотоллоо гэж ажиглагчид онцолж байна. Бүгд найрамд харчилсан Солонгос ард улсын хөтөлбөрийн намын төв хорооны бүгд хуралдаан Бям гарагт эхэлж өнөөдөр 3 дахь өдрөө үргэлжилж байгаа юм байна. Тус улсын удирдагч Ким Жон Ун Бямб нэм гаргуудад болсон бүгд хуралдаануудыг даргалсан тухай төв телевиз нь мэдээлж байна. Бүгд хуралдааны үеэр Ким Жон Ун умард Солонгос улс орныхоо тусгаар аюулгүй байдлыг хангахад бодит талхам хийх шаардлагатай гэж мэдэгдсэн тухай төв хэвлэл нь иш татж байна. Үүний зэрэгцээ гадаад харилцаа, зэвсгийн аж үйлдвэрлэл, зэвсэгт хүчний салбарын үйл ажиллагааны талаар цаашид баримтлах бодлогынхоо талаар бүгд хуралдаанд үг хэлсэн юм байна. Умардын хөтөлбөрийн намын төв хорооны бүгд хуралдаан цаг сунгаж 3 хоног үргэлжлэх нь бол ховор байдгийн байна. Хамгийн сүүлд 1990 онд цаг сунгаж 3 хоног үргэлжилж байсан удаатай байна. Өнгөрсөн оны 4-р сард төв хорооны хурлын үеэр удирдагч Ким Жон цөмийн зэвсгийн туршилт болоод тэв алгасагч баллистик буужингийн туршилтуудаа зогсооно гэж мэдэгдэж байсан. Тиймээс энэ удаагийн бүгд хуралдааны төгсгөлд умард Солонгосын эрх баригч нам цаашид баримтлах бодлогоо ялангуяа цөмийн зэвсэгтэй холбоотой асуудлаар бас байр суурь илэрхийлэх болов уу гэж олон улсын хувьд бол энэ хүү бүгд хуралдааны үр дүн хүлээж байна. Одоогоор Пинян Америкийн нэгдсэн улстай хийж байгаа Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй болгох тухай хэлэлцээг 2019 оны эцэс гэхэд зогсоохоор хугацаа заагаад байгаа. Иймд ажиглагчид умард Солонгосын эрх баригч намын төв хороо цөмийн болоод пуужингийн хөтөлбөртөөгөө холбогдуулаад бас шинэ бодлого зарлах эсэхтэр бол хамгийн гол анхаарлыг тавьж байна. Мөн бүс нутгийн улс орнууд ч гэсэн умард Солонгосын төв хорооны энэхүү хуралдааны үр дүнг бас хүлээж ажигласан байдалтай байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антонио Гутерреш шинэ оны мэндчилгээндээ 2019 оныг дэлхийд даяар тодорхойгүй нөхцөл байдалтай, аюулгүй байдлын бас баталгаагүй ийм жил байлаа гэж дүгнээд залуучууд дэлхийн ихтгэл найдварын хамгийн том их үүсвэр гэж тодорхойллоо. Мөн тэрээр ирэх 2020 онд нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн бүх улс орнууд их тайван аз жаргалтай байхыг хүсэн ирүүлсэн байна. 2019 онд дэлхийд даяар олон сорилт тулгарч бөмбөрцгийн зарим хэсэгт дайн дажинтай дэлхийн дулаарлын нөлөө энэ тэндгүй мэдрэглээ. Бөмбөрцгийн зарим хэсэг гал туймэрт автаж одоо ч төмрийн гал унтраагүй байна. Ялангуяа Сибирийн ой шатаж Австрали улсад гал туймэр ассан хэвээрээ байна. Ойрхот орнуудын зарим улс орнуудад дайны гал унтраагүй, дэлхийн эдийн засаг тодорхойгүй нөхцөл байдалд орлоо. Гэхдээ дэлхийн ертөнцид ихтгэл найдвар бий, тэр бол залуу үе юм. Тэд ирээдүгээ бүтээхэд гол үүрэг гүйцэтгэх шаардлага урган гарч байна гэдгийг нэгдсэн үндэсний байгууллагын тэргүүн оны эцсийн илгээлттэй онцлон тэмдэглэжээ. 2020 онд нэгдсэн үндэсний байгууллага үүсэн байгуулагдсны 75 жилийн ой тохион иймд нэгдсэн үндэсний байгууллага дэлхийн тогтвортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэх үйл ажиллагааны 10 жил хөтөлбөрөө эхлүүлэхээр төлөвлөж байна. Украиний засгийн газар болон Оросыг дэмжигч Украиний салан тусгаарлагчид энэ сарын ихээр хийсэн тохиролцооны дагуу ялтан солилцох ажиллагааг зохион байгууллаа. Украиний ерөнхийлөгчийн тамгын газар болоод орон нутгийн хэвлүүдийнх нь мэдээлснээр өчигдөр Украиний зүүн бүсийн салан тусгаарлагчдын мэдэлд байгаа хотын ойролцоох хөлийн шалган нэвтрүүлэх хэсэгт ялтан солилцсон байна. Хоёр талаас яг ижил тооны буюу 76 нийтдээ 156 хоригдлыг солилцжээ. Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин, Украиний ерөнхийлөгч Владимир Зеленский нар Герман, Францын зуучлалтаагаар энэ сарын 9-нд Парис хотноо дээд хэмжээнд уулзахдаа ялтан солилцохоор тохиролцоонд хүрсэн юм а. Өчигдөр Оросын албаны улсын ерөнхийлөгч Германы канцлертай уцаар ярьж хоёр тал бодит алхам хийлээ гэж ялтан солилцохын үйл ажиллагааг цаашааж байгаагаа илэрхийлжээ. Одоо хоёр удирдагчийн тохиролцооны дагуу Украиний зүүн бүсэд гал зогсоох чиглэлд хэр ахиц гарч чадах вэ гэдэгт олон улс анхаарч байна. Бүгд найрамд Хятад улсын нийслэл Бээжин хот болоод 2022 оны өвлийн олимпийн наадмыг хамтран зохион байгуулах Хэбэй мужийн Жанжхүү хотыг холбосон өндөр хурдны төмөр замыг өнөөдөр нээж байна. Хот хооронд тавигдсан өндөр хурдны энэхүү төмөр зам нь 2022 оны өвлийн олимп, паралимпиад зориулсан том төслүүдийн нэг юм байна.
Өндөр хурдны төмөр зам тавигдсанаар Бээжин Жанжгүй хотын хооронд төмөр замаар 3 цаг аялдаг байснаа одоо 47 минут болж богиносч байна. 174 км урттай өндөр хурдны замын дээд хурд нь цагт 350 км байхаар тооцоолжээ. Энэхүү өндөр хурдны замаар зорчих шинэ ухаалаг галт тэрэг 2 өөр зориулалттай. Нэг нь стандарт үйлчилгээний, нөгөө нь Олимпийн наадамд зориулсан үйлчилгээг үзүүлэх юм байна. Стандарт хурдны галт тэрэг нь автоматар явах, зогсох, өөрөө удирдах, хаалганы ухаалаг хяналтын системийг ажилуулах ухаалаг системтэйгээр тоноглогдсон. Олимпийн наадамд зориулсан галт тэрэг нь цанын спортын тоног төхөөрөмж хэрэгслүүдэд авч явах зорчигчдод зориулсан хадгалах тусгай өрөөтэй байх юм байна. Мөн эдгээр галт тэрэгэнд хийх техникийн үзэлгийг роботоор хийх зориулалттай байна. Үүний зэрэгцээ зорчигчдод эдгээр галт тэрэгээр үйлчлүүлэхдээ паспорт болоод бусад бичиг баримтаас гадна царай таних төхөөрөмжөд царайгаа уншуулж үйлчлүүлж болох юм байна. За Бээжин Жанжгүй хотын хоорондын энэхүү одоо хурдны зам нь Жанжгүй хотын аялал жуулчлал, өвлийн спортын хөгжлийг тэлэхэд чухал хувь нэмэр болно гэж Хятадын эрх баригчид тооцоолж байна. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээллүүдээс та бүхэндээ танилцууллаа. Одоо үзэгч та бүхэн нийт нутгийн цаг агаарын мэдээндээ анхаарлаа хандуулна. Үлгийн шөнөдөө 24, өдөртөө 14 хэмгүүлтэн. Улаангом шөнөдөө 37, өдөртөө 27 хэмгүүлтэн байна. Ховдо шөнөдөө 31, өдөртөө 19 хэмгүүлтэн. Алтай шөнөдөө 36, өдөртөө 21 хэмгүүлтэн байна. Улаастай шөнөдөө 33, өдөртөө 18 хэмгүүлтэн багтруулалтай. Тосон цэнгэл шөнөдөө 46, өдөртөө 35 хэмгүүлтэн. Баян хонгор шөнөдөө 30, өдөртөө 18 хэмгүүлтэн багтруулалтай. Мөрөн шөнөдөө 32, өдөртөө 22 хэмгүүлтэн байна. Хатгад шөнөдөө 30, өдөртөө 18 хэмгүүлтэн багтруулалтай. Цэцэрлэг шөнөдөө 27, өдөртөө 10 хэмгүүлтэн. Хар хорин шөнөдөө 29, өдөртөө 17 хэмгүүлтэн багтруулалтай. Арва хэр шөнөдөө 27, өдөртөө 15 хэмгүүлтэн байна. Булган шөнөдөө 38, өдөртөө 24 хэмгүүлтэн. Дархан хотод шөнөдөө 28, өдөртөө 18 хэмгүүлтэн багтруулалтай. Эрдэнэт хотод шөнөдөө 28, өдөртөө 17 хэмгүүлтэн багтруулалтай байна. Чойр шөнөдөө 34, өдөртөө 25 хэмгүүлтэн багтруулалтай. Сүхбаатар шөнөдөө 29, өдөртөө 19 хэмгүүлтэн багтруулалтай байна. Зүүн хараад шөнөдөө 31, өдөртөө 17 хэмгүүлтэн. Зүүн модод шөнөдөө 31, өдөртөө 19 хэмгүүлтэн багтруулалтай. Багнуурт шөнөдөө 38, өдөртөө 24 хэмгүүлтэн багтруулалтай. Чингис хотод шөнөдөө 32, өдөртөө 20 хэмгүүлтэн байна. Баруурт шөнөдөө 30, өдөртөө 19 хэмгүүлтэн. Чойбасан шөнөдөө 28, өдөртөө 17 хэмгүүлтэн. Мандалгой шөнөдөө 30, өдөртөө 18 хэмгүүлтэн байна. Талан задгад шөнөдөө 23, өдөртөө 10 хэмгүүлтэн багтруулалтай. Хамбогд шөнөдөө 21, өдөртөө 10 хэмгүүлтэн багтруулалтай. Сайн шанд шөнөдөө 30, өдөртөө 19 хэмгүүлтэн байна. Замын өдөр шөнөдөө 30, өдөртөө 19 хэмгүүлтэн. Нийслэл Улаанбаатар хотод маргааш шөнөдөө 31 хэмгүүлтэн, өдөртөө багтруулалтай 20 хэмгүүлтэн байна. Үзэгчдээ би та бүхэн цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн 12 дугаар сарын 30-ны даваа гарагийн дугаарыг үзүүллээ. Анхаарлаа хандуулж бидэнтэй хамтдаа байсан баярлалаа. Маргааш өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Баяр та.